Бод сэтгэлийн үр шим. Үнэмлэхүй чанарыг эзэгнэн оршисон бурхад бодсодын үлмид мөргий. Үнэнний замд төшөө болсон хим бүхнийг дээдлэн бишрий. Авралт бурхтын үрс болох бод сэтгэлтний замд орох. Товч утгыг ариун судрын дагуу өгүүлсгүй. Урдын мэрэгд айлдаан үгүй, содон сөннийг зохиох гээгүй. Уран үг тансаг найруул гарч угаас би хомс нэг юм. Ийм учир бусдыг синхрүүлэх их санаа надад үнэндээ алга. Игэлхэн өөртөө бясалгал болгож эдгээр үгсийг хэлэх юу би. Ариусан гихүн чин сүсэг минь аясхан чадхгүй үгээр ариужвал надтай адил хин нэгэнд тустай хэрэг болгоч билүү. Эрдэнэт хүний чөлөө учирлыг энэ орчлонгоос ирээд оломгүй. Эрхэм хэрэгэ бүтээх завшааныг эндэж алдваас дахиад учиршгүй. Илэр балар шүнийн үлсээс игшин зуурын цахилгаан гялбах шиг бодонд хорвоод бурхны ивэлэр буйны сэтгэл хааял төрдөг. Зуурхан буйн нь сул дорой, зуларч сарних нь төргөн атал, хилэнц түйтгэр гүжир ширүүн хизээ ямагт суурч байдаг. Төгөлдөр бод сэтгэлээс өөр түйтгэрийг дарах буян үгүй. Түмэн галавт орчлонг тольдсон төгс мэрэгд түүнийг л шүтжээ. Зовлон бүхнийг арилгахыг хүсвэл золгүй амьтдыг аврахыг хүсвэл зол жаргалд өмбөхийг хүсвэл бод сэтгэлийг л бүөрх. Бод сэтгэлийг төрүүлсэн агшинд боолын боол, үлийн үртэнч, бурхны хүүгийн алдрыг хүртэж буйны цогоор ертөнцийг сөхтгөн. Игэл чулууг алтанд хувиргах эер мэтчлэн бохир цогцсыг эрдэнэт бурхны лагшин дурвуулах нь эрдэмт бод сэтгэлийн л хүч. Авралын замч бурхан багш амин зүрхэндээ нандгансан тул ахуйн хүлээснээс салахыг хүсэгчэд ариун сэтгэлийг л мэслэг. Бусад буйны зэгс хулс үрээн үүдхээр хатаж хувхаардаг. Бод сэтгэлийн галбираас модл үрээн өгөвч өнөд цэцгэлдэг. Ганц биеэр түмнийг ялгуух гарамгай баатар шиг энэ сэтгэл гасалгах аюулаас үтэрхэн аврахгүй сэрэмжит хүний өмг билээл. Гамшигт нүглийг энхэн зур галвын төмөр шиг хоггүй шатаан. Майдар хутагт мани бадраад мадаггүй үннийг тийм өгүүлжээ. Бод сэтгэлийн үндсэн товч хоёр зүйлийн ялгаа бий. Бод хутгыг эгэрх хийгээд бод садын мөрөөр замнахгүй. Аялах хүсэл анх төрөөд аян замд гарахтай адил энэ хоёр сэтгэлийн ирэмбийг эрхэм оюунда тунгаан танигдав. Бод хутгийн чин хүслэн төрхийн зуртаа хүчин төгөлдөрч бод явдалд орохын дайтай үргэлжийн буйныг үүсгэж чадахгүй. Үндэс язгуур нь тоолшгүй амьтдыг үйл зовлонгоос гэтлэгхийн тулд үнэн гэгэрэлд жолоо залсан үлэмжийн хувь ерөөл бүрдсэн уг ариун мөчөөс эхлэн унтах нойр алгасрах хоромдож буйны ундраа тасрах нь үгүй огторгын энтэ түгэх болно. Энэ тухай бурхан багш эрхэм субуражийн үчил сударт инрэм нэгүүлсэх сэтгэлийн угаас илт тодорхой номлон сургачхуй. Игэл нэгний толгоон өвчнг эдгээсэ гэсэн бодол төрхөд эерэг дулаан сэтгэлийн хүчинд игнишгүй буян хурдаг юм бол хамаг амтныг амар амгаланд учруулах зоригийг химжих юм. Ачталт эцэг элеврэлт ихэдч алгагүй ийм сэтгэл бий юу? Асуур тэнгэр арш өтгөстөж алдаршгүй тийм зориг бий юу? Өөрөө өөрийгөө аврыг гэж үүлийн хүлээснээс ангижрыг гэж зүудлээч үгүй тэдний сэтгэлээс зүйлшгүй нэгүсэл яахан төрөх. Өөрийн төлөөч санахад бэрх үнэлж баршгүй гэгэрлийн сэтлийг үй төмний төлөө үсэгвэл өмнө үзээгүй айхамшиг өгтөн.
аз жаргалыг бүхэнд хүртээгч, альвай зовлонг, цэнгэлд урвуулагч, ариун бод сэтгэлийн буйныг алдаж химжхийн арга үгүй л. Нэгэн амтанд туслах санаа, бурхныг тахихаас ч буйнтай бол нийт амтны тусын тулд нэгүүлсэн хичээхийг хилээд яах вэ? Зовлонгоос зүхтах санаа байвч, зовлон тийшээ ямагт зүгэлдэг. Зол жаргалд хичнээн тэмүүлвч, золгүй мунхгаар түүндээ дайсгандаг. Амгалангаар ангаж сүлдсэн, аюул ослоор нэрвэгдэж туйлдсан, хөөрхи амттын амьсгааг уужруулж, хүлээс гинжийг алдраан тавиулж, балар мунхагийн харанхуйг ярах шиг бадаргуулт буян хаан байна. Баяр хурмын дээдэд хөтлөг шиг баатарлаг үйлс юу байна? Ачилсан нэгнийг хариу ачлаханч асрал журмын үлгэр байтал, алагчаалж тооцоололгүй бүхнийг хайрлах агва сэтгэлтнийг хилээд яана. Өмх жаахан идээ хүнсээр үтэр зурын өглөг үйлдэж, өдрийн турш бардам загнагч ихч өгөөмөр буйнтанд тооцдог бол өргөн их орчлонгийн амттыг өнө мөнхийн гэгээрэлд хөргөх үлэмж төгөлдөр санаа зөрөгтний үрдийн өгөлгийг юу гэхвэ? Ариун санаат бурхны үрст атаа доромж сэтгэлээр хандвал агшин тоолон төдий галавт үүлээ идэлхийг бурхад сануулжээ. Зүрхний угаас биширсэн тохиолд буйны үр бумантаа дэлгэрнэ. Зүдэг төвөг хэдий тохиолдовч бодис сэтгэл аянда нэрвчнэ. Өөрт нь сөгдсөн ч өшөрхөж хорлсон ч өөдн татах үнийн барилгахтай үлзий хишхийн ундраа болсон өгөөмөр сэтгэлийн дээдэд биширмөө.